гэрээтэй холбоотой маргаанаар олон улсын шүүхэд нэхэмжил гарах хүртэл өлсгөн зарлахыг илэрхийлсэн улс орлын гишүүн Ганбаатартай засан газрыг төлөөлж хуульцод дотоод хэргийн сайдын үүрэг гүйцэтгэгч Нямбаатар засан газрын хэрэглэх газрын дэд дарга солонго нар уулзаж ярилцлаа. Засгийн газар оюу тулгай төслийн хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх шаардлагыг хөрөнгө оруулагч тал тавьж байгаа. Иймд энэ асуудал хамтран ажиллах саналыг ерхий сайд асан хүрэлцэх болон удахгүй шинээр томилогдох ерхий сайд оюу эрдэнээр уламжилсныг засгийн газрыг төлөөлж хуйлзуу дотоод хэргийн сайдын үүрэг гүйцэтгэгч Нямбаатар болон засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга солонго нар Ганбаатар гишүүнтэй уулзах үеэр хэллээ. За энэ үеэр хамгийн сүүлд буюу энэ сарын 18-ны өдөр хөрөнгө оруулагч талаас авсан мэдээллийг мөн танилцууллаа. 2023 оны 1-р сараас эхэлж далд уурхайн бүтээн байгуулалт ашиглалтанд орсноос эхэлж оюу толгойн жилийн борлуулалт болон орлого өснө нэмэгцээр байгаа 2029 он гэхэд Монгол улсын оюу толгой төсөл нийтдээ 29 тэрбум Америк долларын борлуулалт хийгэр байгаа. Үүнийг 10 тэрбум долларыг үйл ажиллагаанд зарцуулна гэсэн ийм тайлан гэрүүлж байгаа. За бид бас цаана нь 19 тэрбум Америк доллар зээлийн иргэн төлөлд бусад хөрөнгө оруулалтаа нөхөх нэ гэдэг хүлээлттэй байсан чинь уг санхүүгийн загварчлал 19 тэрбум доллароос 12 тэрбум Америк долларыг элэгдэл хоргодол тооцно гэсэн ийм аимшигтай мэдээллийг бидэнд бас өгсөн. Цаана нь 6.3 тэрбум Америк доллар үлдэж байгаа. Энэ нь оруулсан хөрөнгө оруулалтаа нөхөхөд дахиад 3 тэрбум Америк доллар дахиж бид одоо зээл хийж төлөхөөр ийм байдалтай санхүүгийн загварчлалтай ийм том төсөл Монгол улсад ашиггүй гэдэг дээр бид бүхэн санал нэгцэн гэдэг хэлээ. Шууд одоо өнөөдөр цэрэг цагдаа хөдөлгөөд оюу толгойн төслийг зогсоох нь бид олон улсын гэрээгээр хүлээсэн зарим үүргээ зөрчгөр байгаа. Монгол улсын засгийн газар санхүүгийн эрсдэлд орох ийм нөхцөл байдал үүсээд байгаамаа Ганбаатар гишүүн. Тэгэхээр энэ дээр та бүхэн маань таныг бүр одоо хамтарсан ажлын хэсэгт одоо орж хуралдуулаад оролцуулаад энэ дээр ингээд олон улсын гэрээ эрхчүүд нийцүүлэх замаар энэ гэрээг Дубайн гэрээг бүрэн бүсэн цуцлах за анх байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээг бүрэн өөрчлөх тал дээр таныг хамтарч ажиллано гэж хүсэж байна. Тэгэ таныг бас одоо эрүүл мэндээ бодоо чи бид нэг монголчууд хамтдаа нийт монголчуудаа үр өгөөжтэй байдлаар энэ том төслийг цаашид урагшлуулах тал дээр хамтран ажиллахыг танаас бас бид бүхэн хичээнгүйлэн хүсэж байна. Хөрөнгө оруулалтын гэрээг цуцлах шинээр цоошнэр монголчуудад ашигтайгаар байгуулах ийм алтан боломж гэж би харж байна. А энэ дээр бол Нью-Йоркийн, Лондонгийн, Хонконгийн шүүхүүдээр гарсан баримтуудаар би маш дэлгэрэн, маш тодорхой шүүхийн бүр шийдвэр гарсан байгаа. Материалуудыг манай хэд маань бас дутуу үнсэн байж магадгүй. Би бүр өөрийнхөө тодорхой бичээд өнөөдөр орой байна уу? Өнөөдөр орой болж өгвөл өнөөдөр орой би бичгээр явуулъя. Маргааштай багтаагаад яг наадчин шүүхэн шийдвэр мөн байна биш байна энэ дээр би нахрал нэхэмжил явуулж болж байна болохгүй байна гэдэг тайлбаруудаа хилээд өгөөрэй. Засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга солонго хэлэгтэй засгийн газраас оюу толгой компанид нийт 1.80 төгрөгийн татварын акт тавьсан. За энэ төлбөрийг төлгөөс татгалзаж оюу толгой компани олон улсын шүүхэд хандсан бөгөөд 2-р сарын 21-ний дотор хариу тайлбар өгөх ёстой. Бид үүнд бэлдэж байна. Иймд өсгөлөнгөө зогсоохыг хүссэн юм аа. Шууд цуцлах энэ нэхэмжилээ хизээ гарах вэ? Тэр хүртэл оюу толгой баялаг эзэн болсон.